Монгол улс энд ямар холбоотой очтой болсон гэхээр нэгдүгээр Монгол улс энэ хурлын зохион байгуулалтын өөрөө хийж ирсэнээс тайлгнах. Бид энэ ямар шатнд явдаг. Дэлхийн нэг яг амт шинж явдаг. Улс орнууд бүс нутгийн хамт шинж явдаг гэдэг нь тодорхойлж байгаа гэж байна. Хоёрдугаар Улаанбаатар төлж байгаа хурлын дараа бид дахиад эрчим акт төлөлдөндөө бүгд шинжилэл гаргасан. Дутуу юм байна. Сая бид ингэ дүгнэлтэд гарч үзсэн ямар ч Монгол улс өөрөө 7 зорилтын 2-ыг нь бүрэн хийж чадаагүй байгаа юм байна гэдэг ийм дүгнэлтэд хүрж байна. Одоо энэ бол тааш тодруулах юм байна уха гэж байна. Тэгэхээр Монгол улс тийм оролцоо олон улсын хамт ажиллагааны энэ хийж хэрэгжүүлж байгаа ажил бид оролцоо бол нэгдүүлчихээд ажиллаж байгаа гэдэг таамаглаж хэлмээр.